Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1 хэсгийн үндсэн зарлиг болох нь Булгар зүйн 2224 жил их Монгол улс байгуулагдсны 809 жил үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо Сергей Мандуусны 104 жил ардын хөсөлийн 94 жил үндэсний баяр наадам онцгой байдлын тус байгуулагдсны үе үеийн ажилтан албан хаагчдын хичээл зүтгэлийг өндөрөөр үнэлж онцгой байдлын ерөнхий газрын харьяа нийслэлийн онцгой байдлын газрын аврах галун тараа 10 дугаар ангийн Цэргийн гарааны улаан түмэн болонгоор шагнал суугаа. Зарлиг болгосон Монгол Улсын ерөнхийлөгч цахиагийн элбэгд орж. Эрхэм хүнд генерал офицер багц ажилтнуудаа хүндэт очтоо. Монгол улсын галт төмөр ултраа ханхны мэрэгдсэн байгууллага нийслэлийн онцгой байдлын газрын Чингэлтэй дүүргийн галт төмөр ултраах аврах 10 дугаар ангийн хамт олон та бүхний энэ өдрийн түмэн амар амгалан айлтгая. Манай улсын галт төмөр ултраа ханхны байгууллага усан хөргөний газар нэртэй 10 хүний орон тоотой ажилд үйлсийн гараагаа эхснээс хойш хэдийгээр 90 жил улиран өнгөрчээ. Та бүхэн түүхт 90 жилийн ойн баярын мэнд төргийе. Чингэлтэй дүүргийн онцгой байдлын хилцээний аврах гал унтраах 10 дугаар ангийнхан Баатарлаг Гавья бахархах үйлс бүтээсэн тул 1981 онд төрийн дээд шагнал Алтан Гац одонгоор шагнагдсан байна. Тэр цагаас хойш 27200 удаагийн гал түмөр аюулт үзэгдлийн дуудлагаар үүрэг гүйцэтгэн 9600 эрдэнэт хүний амь нас төр аж ахуйн нэгж байгууллага иргэдийн 794 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг авран хамгаалсныг сонсоход сэтгэл хөдлөхгүй байхын аргагүй. Гамшиг гал түмрийн аюултай тэмцэх хүч хэрэгслийн чадамжийг нэмэгдүүлэх эрсдэл эмзэг байдлыг бууруулах замаар эдийн аюулгүй амьдрах улс орныхоо нийгэм эдийн засгийн тогтвортой байдал аюулгүй байдлыг хангахад чухал дэмжлэг үзүүлэн үүргээ нэр төртөө биелүүлэх онцгой албаны ажилтнууд та бүхэн бол инх цагийн баатарлаг үйлстүүд юм а. Та нарын эрд зориг авхаалцсан ба ур чадвараас нь бид бүгд бахархаж байна. Та нарт их баярлалаа. Та бүхний Монгол улсынхаа үндэсний аюулгүй байдлыг хангах ард иргэдийнхээ эрүүл мэнд, амь нас, өмч хөрөнгийг байгалийн болон гинтийн аюул осол, гал түмрээс авран хамгаалах, сэргээн босгох ариун үйлсэд орулсан хувь нэмрийн төр иргэд өндөрөөр үнэлдэг тул танай хамт олныг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн дээд шагналд Сергийн Гавьяны улаан тугийн одонгоор шагналсныг гардууллаа. Энэ шагнал бол гал унтраах албаны үе үеийн удирдлага тус албад хүчин зүтгэж байсан бүх хүмүүсийн байгуулсан гавьяг үнэлсэн шагнал. Бас ирээдүйд бүтээх сайн үйлсийг өгтөж олгосон урам хайрласан итгэл хүлээлгэсэн шагнал гэж ойлгохын зүйтэй. Та бүхэн дахин баяр хүргэж эрүүл инх амжилт бүтээл хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Thank you.